Ердөө ганц минут сонсоод үзээрэй. Монголын хамгийн хамгийн Монгол улсын хамгийн түгээмэл нэр Бат Эрдэнэ, хамгийн урт нэр Мөнхбайн Баяр Бүрөв сайхан тоглох сөх гомб бол, хамгийн том амьтан хандгай, хамгийн хурдан шувуу бүргэд, хамгийн том шувуу тас шувуу бол, хамгийн өндөр хүн Шарав Занц ба түүний өндөр 2 м 75 см байсан гэдэг. Монгол орны хамгийн өндөр цэг далайн түвшнээс дээш 4374 м-т орших Алтай таван богдын найрамдал оргил бол, харин хамгийн намд орцыг далайн түвшнээс дээш 526 м-т орших Говь Алтай аймгийн эс дотгор бол, Монгол орны хамгийн урт гол 1264 км үргэлжилдэг Хэрдэн гол юм. Монгол орны хамгийн тов говь Галбын говь ба хамгийн том агуу Талын агуу бол, хамгийн халуун болдог газар Баян онгорт орших Ихэн голд нэмэх 45 градус хүрч байсан бол, хамгийн хүйтэн болдог газар Завханд орших Тосон цэнгэлд хасах 52.9 градус хүрч байсан гэнэ. Харин Монгол орны хамгийн их хүч хайр юм.